2019 оны байдлаар жижиглэн болон бөөний худалдаа үйлчилгээний чиглэлээр нийслэл болон орон нутагт 3 их дэлгүүр, 13 бөөний төв, 9 хайпермаркет, 14 супермаркет, 11 конвениенс дэлгүүртэйгээр үйл ажиллагаа явуулж байна. 160 м квадрат талбайд үйл ажиллагаа явуулж, өдөрт ойролцоогоор Номингийн сүлжээ дэлгүүрүүдээр сард 1.3 сая гаруй худалдан авагчдад үйлчилдэг тус компани ийнхүү худалдаа үйлдвэрийн танхимын тодруулдаг топ аж ахуйн нэгжээр тодорлоо. 20 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж 600 ажлын байр шинээр нэмэгдүүлээд оны онцлог энтерпренер шагналыг авч байна. А бас мөн Номин даатгал компани 25 салбар нэгжээр дамжуулан зохистой харьцаагаа 120%-аас дээш дагуулж биелүүлсэн гэх мэт амжилтуудаараа даатгалын салбарын онцлог энтерпренер гэдэг шагналуудыг авсан ийм амжилтаар 2019 оноо үдэж байна. Нэг аймагт даатгалын салбарыг нээн ажиллуулж ард иргэддээ даатгалын цогц үйлчилгээг үзүүлэхээс гадна явуулын худалдаагаар дамжуулан бүх аймаг, хот сумдуудад хүрч үйлчилж байна. Номин холдинг хязгаарлагдмал хувьцаат компани нь олон улсын нэгдсэн удирдлагын тогтолцооны 3 стандартыг зэрэг амжилттай нэвтрүүлсэн байна. За, Монгол улсад олон улсын нэгдсэн удирдлагын тогтолцооны 3 стандартыг зэрэг нэвтрүүлсэн анхны компани болсон байна.